За уцгаан. Өнөөдөр бичлэг татсан морил. Өнөөдөр болонгууд бас нэг skin татах гэж байна. Тэгээ ер нь улаанаар бараг дагнах юм биш үү дээ. Тэр үнтэй улаан дов довтой явж байгаа. Тэгээ тэрийг нэг бүсэн явах бодолтой байна. Тэгээ надаа хоёр сонголт гараад ирлээ. Эхнийх нь болонгууд за ер нь бол би дэлгэцэн өгч чад харуулъя за. Эхнийх нь болонгууд энэ Sunset Storm Deagle харагдчих байна. Эсвэл болоод бас Up байна. Тэгээд Up нь болонгууд тэ Fade байна. Fade ч одоо улаанд орох юм болоо да. Эсвэл бүр үнэтэй Up байна. Factory New Desert Hydra байхгүй. Эсвэл бол Batcar Desert Hydra бол илүү улаан байгаа. Энэ бол ерөнхийдөө orange маяг юм штэ. Хэдүүлээ өнөөдөртөө болонгоо Sunset Storm барыг татчвал илүү зүгээр юм болов гэж би бол бодоод байгаа байхгүй. Ягаад гэвэл энэний одоо юу гэдэг Batcar нь орж иртэл нь жоохон хүлээж хагаад. Окей, тэгээд Sunset Hydra. За Sunset Storm болонгууд ямар хайрцагнуудаас олдох вэ гингүүд ер нь бол тэ 5 хайрцаг л байна. Тэгээд Desert Eagle-ийн Joker гэж бас байдгүй юм бах та. Тэгээд Storm байна. Ерөнхийдөө 3 хайрцагт л байгаа юм байна. Энд яга Joker гэдэг юм бол? А энэ Joker байна штэ. Энэ болонгууд Factory New. Окей. Нөгөө хайрцагнууд нь болонгууд Joker болон Storm. Joker-ийн Joker гэхээр сонирхолтой гэж байна. За хамгийн хямдханаас нь эхлээд одоо ёндоогоо үзээд явдаг бах та. Энгийн Joker хайрцаг задлаа үзээ хэдүүлээ. 40 долларын үнэтэй хайрцаг юм байна. Sunset Storm бол унах магадлал гайгүй боломжтой харагдчих байна. Хэдүүлээ дууг нь багсаж жагаад гэлзуула машин дээ да. Аа гэлзуулаач штэ. Мм. 3 Royal. What? 3 3 үржүүлээд эхлэе сая их дээр. Хэрвээ энэ бичлэг чам таалагдж байвал like дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. Come on. Give me deagle. Энэ дэр ихтэй яг ямар condition-тэй factory new юм бэ айлгаагүй. Гэтэ энгийнээр авчвал ер нь их л гоё л байна. Ooh, lightning strike. Come on. Come on. Give me my deagle, please. Come on, give me deagle. No. Апн дээр сая юу ээж болох вэ те? Хэдүүлээ Wildfire. Гэтэ Wildfire чинь болон жоохон улаан гэхээс илүү хар шартай skin л те. Оо нэр бас оо бэж байгаарэ. Мен чи бас Blaze бас зүрх сэтгэлд хадгалаад яваад байгаа шүү дээ. Blaze байна хараадах юм. Blaze алгаа, Ump Blaze ороод ирсэн байна. Revolver Blaze байгаа юм байна. За за. Зүрх сэтгэлд бас Blaze бас бодсон хэвээрээ л байгаа. Гэхдээ татах боломж нь бол байхгүй юм байна л да. Come on. За энэ нэг Joker-тоос өмнө хэдүүлээ боли. Joker-оор 2.8. That sounds very doable. Оо. Ой сая ихтэйс би унаач үгүй юу? Аа яа. Яр мөнгөнд унаасан юм. Оо. Оо, байж байгаараа саяхыг татах гэж үзнэ эхлээд. I want Blaze. Come on. Аа. Оо. Оо, унца. Let me have that. Come on. Үе. Байсан мэт сая. Sunset. Field test нь унсан юм байна. Minimal wear л байгаа юм уу те. Аа. За хэдүүлээ энэ эхлээд хэдүүлээ YouTube-ээс хайгаад үзье. Тэгээд ер нь бол condition буурахаараа ер нь бол хэр муудтыг хадил хараад. Minimal wear хэр харагдах нь уу? Заавал factory new хэрэгтэй юу гэд нэг харчээ. Minimal wear нь жоох л алцархаатай болд юм байна л да. Нэ. Field test мэс ер нь бол wear нь ихчээр жоо онцгүй болдог skin юм байна штэ. За гусгүй. Уул нь factory new нөөл бол 20 долларын зөрүүтэй. 20 доллар дээр биелэн уул нь илүү гоёыг авчвал гоё л юм байна да. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэх туссан Keydrop баярлалаа. Keydrop дээр үнэгүй хайрцаг 24 цаг тутам нээж болно. CDS код ашиглаад 70 мянган долларын gift таныг хүлээж байна. Тэгээд CDS код ашиглаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унгаас skin ээ өөрсдөө мэдээж сайжруулад авах боломж байгаа шүү. Та бүхэн амжилт хүсье. Баярлалаа. За яж Sunset Storm. Тэгвэл эндээс нэг харъя да. Үний нэг зөрүү зөрүүгүй юм чи би зүгээр minimal wear-ийн татчаад дараа нь upgrade хийгээд Pirate Swap-аас upgrade хийчих юм шүү. Аа? Тэгэх юм байна. Э илүү мөнгийг оруулаад. Йоо сая ихтэй би ингээд skin хайж байхдаа ашиг хийцэн байдаг шээс 2000 гарангийн ашиг хийцэн шүү дээ. Аа, that's nice. Come on. Амар гоё баг float-тай байгаач. Please. Оо, миний Steam 1300 доллар байна. Миний зарсан хоёр skin-ээс нэг нь зарагдсан юм шиг байна. Market дээр би юу тавиад 1300 тавьдаг вэ? Market history гараад. Butterfly case ардад маань зарагдсан байна. Okay, that looks like this. Boom. Оо, 0.09 minimal вэ. That's nice. 0.14 мөрөвтэй хогийн юм ирэх юм болов гэсэн чинь яг үндэ 0.9-тэй орж ирж байна. Ингээд Deagle-ийн skin-тэй болж байгаа юм би. За, хэдүүлээ practice Vertigo. Ер нь бол барыг явсаар байгаа дээр гэсэн нэлээд үнэтэй улаан loadout үүсэх гээл байна л та. Гэтэ угаасаа улаан skin-үүд угаасаа үнэтэй л гэдэг л та. Өөр би юу татлаа? AK татсан юм биш те. Барыг террор талдаа орж жагаад. Okay. My loadout looks like this now. Хутга нь юм байна. AK юм байна. And Sunset Storm. Ooh. That looks nice. Бодсоос нэлээд тийм хүрүү улаан юм байна. Одоо Бэлдийн юм бариулт юу гэдвэл ингээд даун хэсэгтэй адилхан гэх юм уу? Да, тод улаан хэсэгтэй бүр яг адилхан харагдаж байна. Гэтэ хуруутай Бэлди жоо онцгүй ч юм уу. Deagle ярьсан чи хуруу маань харагдаа онцгүй юм байна. Ингээд харуул зэмби ярьж байгаа байхгүй AK дээр. Loadout маань ер нь гоё болоод байна оо. Яг үүнтэй хотго маань gem биш, юу л байвал гоё юм байна. А гэтээ сүүдэрт бол gem бол гоё л харагдаж байна. Австралик байсан бол бас болохоор л байсан байна. Ер нь бол болчихжээ. Төгсөрч чинь, төгсөрч шүү. Одоо тэгээ ард араас нь M4 үлдсэн, AWP үлдэж байгаа л гэсэн үг үстэй. Тэгээд ер нь бол энэ цувралыг ер нь бол дуусгах юм шиг байна. AWP дээр тэгээд Balscar Desert Hydra авчуд гэж би бодоод байгаа байхгүй юу. Interesting. Okay. За, би энэ чэнэс үдсэн бол унах байсан хараад хадуулаа. Бүү. No гинэ. Дахиад нэг. 588% штэ. Оо, I got Medusa. Still ашигтай байгаа. Ганц Deagle харч идэх үү. За, ашигтай байгаа юм болж дөө. За. Уцаас амар амархан унаач санагдлаа. Тэгээд дараагийнх нь ямар skin байлгамаар байна, хэлээрэй за. Бараг л улаанаараа дууссан юм шиг байна да. Би зүгээр ингээд random үнэтэй skin-үүд байд юм уу гэж бодсон чи ер нь бол яг үндэ улаан loadout маань ер нь болоо л байна. Тэгээд энэ бол одоо бараг Desert Hydra дутуу байгаа юм шүү дээ. Тэ? Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа, баяртай. Тэгээд like дараарай.